За өнөөдөр Christmas holiday болж байна. За Merry Christmas бүгдээрэнд нь. За хүмүүс яг нөгөө bank holiday эсвэл нөгөө Christmas holiday энтергээд болохоор одоо жоохон бэрж ингээ амраад юучгүй болчихно. Хагас битэнсээ өдөр бас хийх ажилгүй. Яг нэг ажлынхаа заваар нэг жоохон арилж харддаг юм уу тэгэхээр хагас битэнсээ болоод бэрж амарчаад идэг. Тэгэхээр тэр үед бол яг энэ арилжааг хийдэг. Миний хувьд энэ олон жил хийж байгаа. За алтны хөдөлгөөн яг алтан дээр нэг ингээд 7 хоногт тийм олон оролт хийдэггүй. Яг ингээд бат хөдөлгөөн дээрээс юу яадаг, арилждаг. Түүнээс биш өдөр болгон өдөр шөнөгөө цуугаад идэггүй гэхээр ингээ яван дундаа, яван суун эднэр энийг хийдэг би. Тэг хүмүүс их асуудаг. Тэгээд одоо юм руу ороод ингээд байхаар юм тайлбарж өгöd байхаар ч нөгөө юу яагаад шүү дээ. Зав цай хүрхгүй байсан учраас өнөөдөр нөгөө нэг банк holiday чарт март байхгүй учраас энэ тайлбарлаад өгчий гэж бодлоо. За ямар ч гэсэн юу байгаа. Энэ Deriv.com гэдэг энэ юун дээр платформ дээр хийдэг спайкер явдаг, буудалтаар явдаг зөвхөн бай одоо энэ бум 1000 гэдэг энэ болохоор зөвхөн бай арилжааны сетапд бүрдүүлж ордог. Сэл бол хийж орохгүй. Сэл ягаад ордоггүй вэ гэхээр энэ чинь сэл ингээ явж байгаад спайк өгөхдөө стоп лосс авдаг гэсэн үг. Маш ингээ дойлор маш хурдан хугацаанд будаж байгаа учраас стоп лосс дээр зогсож одоо тэрийг юу яаж авч чаддгүй, хязгаарлагдаж чаддгүй гэсэн үг. Буудад хаана очин тэр газраар одоо арилж байгаа хаахаас өөр аргагүй болдог учраас эсрэг буудах юм бол маш өндөр алдагдлалд орно. Тэгэхээр ийм зөвхөн бай арилжаануудыг хийдэг гэсэн үг. Хүлээж агаад за эндээс буудах бах, эндээс буудах бах гэд ингээд яваад байдаг гэсэн үг. За тэгвэл 38, 37, 36, 35 гэхээр энийг шараар тэмдэглэж анхаарах зам. За тэгэхээр энэ өөрөө нэлийн ийм хөөрхөн бас юу байдаг нөгөө бүх юм ингээд амарч байгаа үед эднэр бол энэ ажиллаж байдаг мэдээний савлгаа гэж байдаггүй хастан санд амардаггүй ямар ч баяр ёслол гээд амрахгүй банк holiday гээд амрахгүй дайн саман боллоо гээд наашаа цаашаа явахгүй зүгээр л энэ нөгөө хэм лайн ухаан дээр суурилсан тийм алгоритмаар явдаг учраас зөвхөн ингээд өөрөө хийх ёстой хэмжээнүүдээ хийгээл явж идэг. Доошлол доод хэмжээнүүдийг л дээшлэл дээд хэмжээнүүдийг л явцдаг гэсэн үг. За нэг даваа тал нь юу гэдэг юм бэ гэхээр юу гэдэг одоо баг мөнгөөр жоохон хөдлөгчөх тийм ээ тасаа томруулах боломж байдаг. Бас нэг даваа тал нь юу гэхээр хүн хэрвээ буруу газраас оролт хийсэн ч юм уу арай эрт орцсон ч юм уу тийм тохиолдолд бол энэ чинь нөгөө алт шиг ингээд аюу хурдангүйгээр явчихдаггүй учраас удаан ингээд явж идэг учраас хүн арилж байгаа болох уу гараад дахиад өөр газараас орох уу энэ тэр ингээд шийдвэр гаргахад маш одоо амар байдаг гэсэн үг. Удаан юм чинь тий ингээд одоо ингээд дөрөв тоосго одоо энэ дөрөв тик гэж ярьдаг л да. Энэ тикийг манайхан бол тоосго гэж ярьдаг. Энэ дөрөв тоосго явж байхад 4 минут явж байгаа байхгүй. Тэгээ 4 минут 5 минутын хугацаанд хүн чинь өчнөө юм бодож шийдвэрээ гаргаж чадна гэсэн үг. За тэгэхээр ханаас буудаад ингээд спайк өгöd яваад байдаг юм бэ гэхээр энэ тодорхой цагийн минутуудтай байдаг. Тэр дээрээс бол юм 4 цагийн лаа, дээлгийн лаагаа бол маш сайн харж явдаг. Яг л алт шиг. Гэхдээ спайкуудыг бол 1 минутын дээр тавьчих ингэж авдаг. За нэг юм нөгөөтэйгүр бас нэг тайлбарч өгөх юм юу вэ гэхээр юу н leverage нь 1000 байдгийн маржин нь болохоор хамгийн бага лот нь 0.2-оор ордог. Тэрнээс доош лот гэж байхгүй. 0.2-оор ороход нэг $6.3 лөө тиймэрхүү одоо хэрэгэлдэг марж хэрэгэлж ордог гэсэн. $6.30. 0.5-аар жишээ нь орлоо гэж бодоход энэ дээр нэг 13 орчим 13 хэд ч үлээ тэгж ордог баха $14 ч үлээ. За 13.5 гэж тавьчих. Сайн санахгүй байна. За нэг стандарт лотоор ороход $26 үлээ $27 ч үлээ тэгж ордог. За би бол шууд
5 стандартаар орчдөг. Учираас энэ эднийг мэдэхгүй байна гэсэн үг. 5 стандарт дотор ороход бол нэг $100 хэрглэж ороод тэгэд нэг ийм спайк өгөхдөө одоо нэг иймэрхүү дундчтай тийм ээ. Таймрээ. За нэг энэ бол урттай орно, энэ бол жижигүүтэй орно. Тэгэхээр нэг ийм дундч нэг ингэ бодоход бол 5 стандарт дотор ороход нэг $130 ингээд буудчихдаг. За 0.2-оор ороход бол шалахгүй нэг $5 молор буудна. 0.5-аар нэг $13 хэрэглээд ороход бол нэг $15-аас $25 орчим бол явцдаг, буудчихдаг. Нэг буудалтын тухай яриад шүү дээ. Нэг спайкийн тухай яриад. Түүнээс биш ингэж явуулаад ингээд гарахгүй ингээд за ямар ч гэсэн эцсийн хэмжээ бол энэ хүрэх юмаа гэд тооцоолчод нөгөө том лагерыг зорч шүү дээ. За энэ хүрэх юмаа гэж тооцоолчод тэгээд энэ чинээс бариад явах юм бол одоо эндээс энэ хүрэхэд за 5 стандарт лотоор бол нэг энэ одоо хит юм бэ? За энэ чинээс баримжаа авъя да тий. $1000 юм уу? Баримгээ явчихна гэсэн үг. За данс бол маш сайн өсдөг. Хэмжээгээ маш сайн мэдэх хэрэгтэй. Тодорхой минутуудаа бас мэддэг байх хэвээр. Point-ууд үүдэг. Spike өгдөг point-ууд үүдэг. Тэдрийг тэдэр дээрээс энэ бол ингээд аюу сайхан явчихдаг гэсэн үг тийм ээ. За ийм. За хэрвээ хэмжээ томцгийн хэмжээ доош зурагдах юм бол ямар ч арилжаанд орохгүй яагаад гэвэл энэ чинь нөгөө бай сэл арилжаа хийдэг учраас тэ орхид хэсэг явж байгаа хэмжээ дээр ирэхэд нь за байдیں۔ Ийм байдлаар ингээ явна гэсэн үг тийм ээ. Тэгээ ялгаагүй ингээл нэг жижиг цагийг харахад нэг ерөнхийдөө л нэг ийм юмнууд нь явж байгаа байхгүй тий. Нөгөө тренд лайн сэтэрлээ за шалгалаа тэгээд нэг отор өдөрж гоноо хийлээ явлаа тийм ээ. Тэгээ нэг ийм за тэгэхээр энийг бол одоо тайлбарлахад ийм байна. Тэгээд нөгөө тайлбарлаад өгөөч гэдээсэн хүмүүст одоо ийм л тайлбар байна да. За тэгээ энэний нөгөө энэ чарта зурдаг энэ юу платформ нэг өөр үүдэг. Брокеринг аппликейшн платформ бас өөр үүдэг. Энэ хоёр дээр л хийчихнэ гэсэн үг. Derivcek.com руу ороод дансаа нээгээд стандарт дансаа нээгээд тэгээд нийсэн дансаа битатрейдер тавтайгаа холбочихно. Юу яах юм бол зураг дээр тулгаараа одоо энэ дээр зурдаг гэсэн үг. Энэ chart.ceg derivcek.com гэдэг энэ дээр одоо энэ дэлгэцээ гаргаж ирээд зурдаг гэсэн үг. Одоо жишээл альтигтэй бид нэр trading view-д зураг зурчаад тэгээд битатрейдер тав дээр ордог шиг энэ дээр зураг зурчаад утсан дээрээ одоо энэ derivcek.com дээр нийсэн дансаа битатрейдер тавтай холбож байгаа утсан дээрээ одоо ингээд арилж байгаа бас ялгаа авахгүй ерөөсөө buy sell дараал явцдаг гэсэн үг. За тэгээд ганц энийг хийдэггүй би өшөө бас нэг энэ ч одоо нэг зөвхөн buy ордог гэдэг байна шүү дээ тий. Би sell ордог бас нэг crash хийдэг. Тэр нь болохоор crash 600 гэдэг энэ сая шинээр гарч ирсэн юу байдаг индекс гэдэг энийг арилждаг гэсэн үг тий. За тэгэхээр одоо жишээлбэл энэ дундаас одоо энэ доошо бодох юм аа гэж үзэх юм бол энэ бол юу яадаг бүүмээсээ одоо илүү юу өгдөг гэсэн үг өгөж өгдөг гэсэн үг тийм ээ. Нэг бодоход их одоо ашиг боддог гэсэн. Тэрнийхээ хэмжээгээр нөгөө маржин арай илүү мөнгөөр ордог гэсэн үг. За энэний тэгээд юу н лот нь яг адилхан 0.2 тэгээд 0.3 гээл дэшиг ингээ яваад байгаа тийм ээ. 5 лот хүртэл тэгэл явцдаг гэсэн үг. За энэ бол илүү бүүн бол жоохон удаан талтай энэ бол маш хурдан буудаг явдаг. Тэгэхээр энэ хоёрыг ялгачих юм бол тэгэл ерөөсө нэг нь сэл ордог, нэг нь buy ордог. Зарчмын хувьд яг адилхан гэл ойлгочиход болно. За ийм байна. Тэгээд энийг сонирхоод үзгүй те. Би нөгөө derivcek.com-ын линкийг оруулчих. Энэний бас линкийг оруулчих. Энэ рүү ороод ингээд чартыг гаргаж ирээд ажиглаад үзгүй тийм ээ. Crash 600 бүүн 1000 гэл те. Бичиж чагаад энэ дээр нь бичиж чагаад ялгаа авахгүй ерөөсө багчнууд нь эндээ байгаа. Багчнуудаа гаргаж ирж тавьж чагаад одоо ингээд тийм ээ. Тавьж чагаад тэгэл зураад одоо за энэ эндээс бодож магадгүй маань эндээс бодож магадгүй маань гэл ингээд явна гэсэн үг шүү дээ тийм ээ. За ерөнхийдөө бол
юу маш сайн байдаг. Нөгөө томцгийн лаа харж явах нь энэ дээр зүгээр үүдэг. Томцгийн лаагаа харчлаа, хэмжээнүүдэд тавьчлаа. Тэгэл харж байгаа л энэ маань ингээд тасаг гараад ингээд өгсөө очихт нь бодулчлаа яваад байдаг гэсэн үг. Нэг бодулчаал тэгэл сунахаар бол доош хэмжээ байгаа сунна, сунахаар бол харж байгаа сунгачаал тэгэл болоо гэсэн үг. Тэгэхээр энэ бол өдөртөө нэг ямар ч гэсэн хөргөн зүгээр нэг ийм нэг стандарт дотор ч юм уу тий. Эсвэл нэг 0.5 ч юм уу ганцхан пресишнаар ороод ингэж яваад хахад өдөрт бол нэг $200 бол хайтайхан хийчдэг. Тэгэхээр $200 гэдэг бол 700 мянган төгрөг. 700 мянган төгрөг гэдэг бол хүний одоо өдөртөө үрдэг үрээний мөнгө гэж байдаг шүү дээ, халаасны мөнгө тий. Тэрэнд бол хангалттай байдаг юм. Зүгээр багаар ярихад шүү дээ тийм ээ. Яг энийг ажил болгоод энэ дээр ерөөсөө би тэрээд хийгээ явчихъя гэж байгаа хүн бол хаяш энэ ч зөвхөн сэл ордог учраас өксөд явж яхад бол жоохон төвөгтэй том трен дээр том лагаараа доош ингээд унаад явж яхад бол энэ болгон дээр ингээд минута 50 цагаа хараад бодолоо явчих болдог гэсэн үг. Тэг поинтуудаа бас харна тийм ээ. Поинтуудаа. За ийм байдлаар ажиллаж болдог. Энийг тэгжэл одоо тайлбар. Энэс илүү тайлбар одоо сайн бүр ингээд нарийн гэх юм бол чи бүр хичээл болоо явчих واخгүй юу бүр хэдэн цагийн. Тийм учраас ийм тайлбар л та. За тэгээд өөртөө сонирхоод үзээрэй ороо. За би линкүүдийг